Z үеийнхэн гэж хэн бэ? Forbes сэтгүүлд Z үеийнхэнтэй холбоотой нэгэн сонирхолтой судалгааны үр дүн нийтлэгджээ. Inside Art Development компани Z үеийнхнийг мэдэх зорилгоор мянган залууг хамруулсан судалгааг авсан байна. Мөн судлаачид олон төрлийн судалгааны дүнгуудыг ашиглаж Z үеийнхнийг тодорхойлсон бөгөөд энэний үр дүнд дараах сонирхолтой зүйлс ажиглагджээ. Тэд бол 1997-оос 2012 оны хооронд төрсэн хүүхдүүд юм. Тэд хамгийн анхны гар утас эзэмшигчд бөгөөд Z үеийнхэн Snapchat, Whisper, Secret гэх мэт нийгмийн сүлжээнүүдийг ашиглах дуртай байдаг. Тэдний тухай нэгэн сонирхолтой тоо баримт байна. Тухайлбал Z үеийнхний 4-ний 1 нь энэ жил Facebook ашиглахаа болсон байна. Харин Z үеийнхний хамгийн их ашигласан цахим сайтаар YouTube шалгарсан бол хамгийн их ашигласан аппликейшн нь Snapchat байна. Z үеийнхэн 5 төрлийн дэлгэц ашигладаг. Энэнд ухаалаг утас, телевизэр, зөөврийн компьютер, суурин компьютер, iPad, iPod багтана. Гэхдээ ихэнх Z үеийнхэн телевизээс илүү гар утсыг илүүд үздэг. Тэдний давуу тал юу вэ? Z үеийнхэн бол гайхалтай сайн зохион байгуулах чадвартай. Бас тэдний 72% нь хувийн бизнес эрхлэхийг хүсдэг. 76% нь өөрсдийн хоббигоо үндсэн ажлаа болгохыг хүсдэг ажээ. Z үеийнхний 42% нь эцэг эхийнхээ нөлөөллийг дагдаг. Тэд ажиллангаа тоглож, найзтайгаа чаталдаг. Тэдний ихэнх нь хизээний өдөр өөрсдийн бизнесээ эхлүүлэхийг хүсдэг. Z үеийнхэн өргөн хүрээтэй сэтгэдэг. Тэдний бодож сэтгэж харьцаж буйн улам бүр глобал шинжтэй болж байна. Тэд технологийн мэдлэг сайтай, мөн тэрэндээ итгэж нийгмийн харилцаанаас илүү онлайн харилцааг илүүд үздэг. Мөнгийг голчилж үздэггүй. Тэрнээс туршлага олохын тулд боломжийг хайдаг. 2020 он гэхэд Z үеийнхэн нийт хэрэглэгчдийн 40%-ийг эзэлнэ. Z үеийнхний хэрэглэгчдийн 55% нь онлайнаар хувцас авахыг эрхэмлдэг. 53% нь онлайнаар ном болон электрон төхөөрөмжийг худалдан авдаг. Z үеийнхэн зориулсан сурталчилгааны аргууд. 1. Тэдэнд зориулсан сурталчилгааны контент бүтээх. 2. Тэдний бараа бүтээгдэхүүнд өөрсдийн тусгайсан өөрчлөлт хийх сонголтыг өгөх. 3. Баталгаатай байх. 4. Маркетингийн менежерүүд олон нийтийн сүлжээ болон гар утсаар сурталчилахыг бодох хэрэгтэй. Ихэнх Z үеийнхэн өдөр тутамдаа YouTube-ыг үздэг. Ихэнх дагагчид Z үеийнхэн байдаг YouTube-ийн блогеруудыг маркетингийн менежерүүд мэддэг байх хэрэгтэй. Маш олон брэндүүд Instagram, Snapchat-аар Z үеийн хэрэглэгчдийг татдаг. Z үеийнхний 74% нь чөлөө цагаа онлайн өнгөрүүлж байна. Тэгэхээр олон нийтийн сүлжээ нь тэдэнд мэдээлэл түгээх хамгийн сайн арга юм. Z үеийнхний дийлэнх нь бакалаврын зэрэг эзэмших ёстой гэж боддог байна. Олон нийтийн дунд Z үеийнхэн харьцангуй эрт ажлын талбарт гарч стартап хувийн бизнесээ эхлүүлдэг гэсэн ойлголт бий. Гэвч Z үеийн залуусын 80% нь мөрөөдлийнхээ ажлыг хийхээс өмнө бакалаврын зэрэг эзэмшсэн байх ёстой гэсэн байр суурьтай байдаг байна. Z үеийнхэн бусдад туслагч буянтнууд юм. Тэдний 67% нь өөрсдийнхөө хийж буй ажлыг дэлхийд нөлөөлдөг байгаасаа гэж хүсдэг. Хамгийн сонирхолтой нь 26% нь одоогоор сайн дурын ажил хийж байгаа. 76% нь дэлхийд нөлөөлж буй хүн төрөлхтний муу нөлөөлөлд санаа зовдөг гэжээ. Z үеийнхэн бас судлах авьяастай. Тэдний 33% нь онлайнаар хичээл үздэг, 20% нь сурах бичиг уншдаг. Z үеийнхэн нийгэмд эерэг өөрчлөлтийг түүчилэгчд байхыг хүсдэг. Тиймээс эх орны ирээдүг бүтээлцэх эрхэм Z үеийнхний санал санаачилгааг урт хугацааны хөгжлийн бодлого тусгах нь чухал юм. Тэдний оролцоо эдвэх санаачилгаас эх орны ирээдүй шалтгаална. Статистикийн ойлголтоор 2010-аас 2030 оны хооронд Монголд хүн амын цонх үе нээгдэж байгаа билээ. Энэ жилүүдэд залуучуудын нийгэмд гүйцэтгэх үүрэг хамгийн их байна гэсэн үг. Тэдний өмнө тулгамдах асуудалч нийгмийн зөнхлөх сэдэв байх болно. Одоо шийдвэр гаргах, бодлого боловсруулах төвшөнд ирж яваа цагийн өнгийг мэдэрдэг, алсыг харах чадвартай, асуудлыг шийдэхдээ шинжлэх ухааны үндэслэлтэй онол хийгээд хүнлэг мэдрэмжийг хослуулж чадах Z үеийнхэн улс орны ирээдүйн жолоог гартаа атгах юм. Алсын хараа 25 Z үеийнхэн шинэ үеийнхний уулзалт. Зохион байгуулагч Монгол Улсын засгийн газар, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар.